Хамгийн бүр олдшгүй тэр ховор нандин эрдэнэ бол хүнд байна. Тэгээ хүний хаан байна гэхээр сэтгэлд байна. Хүн бүгд аз жаргалтай сайхан амьдарч болохоор байл гэж. Тийм боломж байна. Тэр бол өөрт байна. Амьдралын юм гэдэг чинь бол яг юм цагны доош. Тэрнээс ч хурдан акшнаар ингээ хувирн өөрчлөгдөж. Цаг хугацаа гэдэг чинь юу вэ? Акшн акшнараа хувьсан өөрчлөгдөж байгаа юм. Харвсан сум шиг явж байгаа. Зөв үйл хийгээл байх юм бол тэрний үр дагавар нь сайн сайхан зүйлэл бий бол. Боин ном гэдэг талаар нэг жоохон танилт тайлбарлал таниулсан ном хэрэгтэй юм байна да. Ер нь нэг тийм ном бичээл гэж бодож байсан. Номын нэр бол Чухуг Эрдэнэ. Энэ ховор нандил гэсэн утгатай. Тэгээ ер нь бол энэ ном маань бол одоо энэ бяцлаглаас бяцлаглын үр дүндээ тулгуурлаж бүтсэн гэж би бол дотоод төгөл бодож байна. Товчхон дом бол энэ бидний хамтын бүтээл. Ямар ном болсныг энэнийг өөрсдөө уншаад болгоодоо. Тэгээд таавгийн залбирсан залбир гэж шиг миний оюун ухаанд тусаж. Тэгээд тэрний би нэг бичиг үсэг туулаа. Гэж би одоо дотроо бодоод байна.